За 1 2. Цаанаас хэлээд байна гэж. Яа, би. Эрэгтэй бол энийг байна гэж би бодож байна. Мэдэхгүй малаа. Бүр юм мэдсэн юм а, энэ тэр бичээгүй байна. Шууд vlog эхэлт наашаа. Hello. Hi hi. За. Hi vlog. За Минжи мами бид хоёр. Одоо би одоо хүмүүсийг мэдэх чинь аа гэж үгээ. Одоо тэгээд бид хоёр юм авах гэж явж гин. Хүүсээ яаж тодорхойлох вэ гэдэг юм авах гэж байна. Тэр тэгээ яаж тодорхойлох нь тэгээ vlog ноос үзээрэй. Бидэнтэй хамт байгаарэ гэх. Дуустал нь үзээрэй. Бид хоёр дөнгөж босоод зүгээр усанд ороод гараад ирсэн байна. Манай найзууд төгөлдөр Минжи хоёрыг үлдсэн. Бид хоёрыг хүлээж байгаа. Тэгээ юм авчаад буцаж ирээд нөгөө хэдийг аваад одоо төвөөр явна даа. Аа нэ Минжи машин бариад шүү дээ. Чи нэр авахд сууж байгаа. Ааха. Хөөрхөн барьж байна. Гоё намуухан. За, бид дэлгүүр рүүгээ явах чи. Аа. Би одоо энэ дотор хүйс нь байгаа. Аль дээр авах зууны чин бичиг нь байгаа. Тэгээ тэрийг харж байгаад юм авна даа. Одоо тийм маргааш ш. Чи одоо маргааш хүртэл муух юм. Муу шүү дээ. Тэгэл одоо тэгэл надад дэлхийн юм ярихгүй шүү дээ. Би та хэдтэй ярихгүй шүү дээ. Чи ихтэй. Өөр юм яриад. За бид хоёр дэлгүүрээ хайж ийн. Дэлгүүрээ хайсаар л. Дэлгүүрийн гадаа ирчлээ. Энэ бамбарууш муу. Бамбарууш. Бамбарууш шилдэг нь. Бамбарууш эсвэл эмэгтэй бамбарууш гэсэн ба. За. Энэ хийдэг поролон чихдэг. Би эднэртэй аягүй хөөрхөн нэр мэр өгчтэй. Аа хөөрхөн. Энэ чи толгоонууд нь юм уу? Агуу биенүүд нь шүү дээ. Наас нөгөө чихмэлээ сонгож болох байхгүй юу? Аа. Тэгээд энэ ийм бэлэн загварууд байна. Гэхдээ бэлэн загвар байхгүй. Тэгээ эдгээр юунаасаа шалтгаалаад үнэ нь ингээд өөр. Аа. Ямар бамбаруушнаас шалтгаалаа тий. 200, 300, 400. Аа. Эмэгтэй байвал энэ нүүж гэх юм тий. Аа. Арай л ягаан эсвэл. Аа. Эсвэл энэ минь чим. Тий наа чи хөөрхөн юм. Энэ чим тий. Эрэгтэй байвал энэ чим тий. Аа. Тэгээ сонгоод. Тэгээ ингээ хувцас өмсүүлэх яах вэ? Хувцас өмсүүлээ л та. Шалдан байх юм. За яг төрж байгаа юм чи шалдан биш бол л тоо. Аа. Чиний чи энэ тэр шүдний юм чиг авах. Ягаан юм уу зэвэр. Аа. Ой бас солонгын мөнгөтэй бараг чи юм шүү тэр. Тийм шүү дээ. Солонгоо. Хувцас нь энд байна. Ийм палаж. Энд бол эмэгтэй хувцаснууд байна. Энэ бариач царай юм. Ийм бор хуу цагаан байх. Бор нь манай хүүхд цагаан байх юм болов. Манай Люфи ч юм уу бараг Люфи болчиход байгаа юм шүү чи. Өөрөө л Цагаан юм уу бор бор нь өөр юм шүү. Тэгээ. Лайта. Бор нь тэгэхээр чинь эмэгтэй хүүхдийн хувцас өмсүүлээ жоохон бор эмэгтэй болох. Арай бор хүүхд болох. Харин тий. Одоо хүмүүс бор хүүхдээ яатсан юм. Энэ цагаан Цагаан юм шиг байна гэж би бодож байна. Ийм цагаан хүүхдээ байгаа болов. Эсвэл ийм өнгө. Тэгээд байж тээ эмэгтэй бол тэр эрэгтэй бол тэр гэсний зүгээр нэг энгийн шууд мэдэгдэхээр хувцас авъя. Ийм байна. За өөр. Энэ бол яг хөөрхөн юм байна. Өөр юу? Наа чи арай гялтар. Энэ цэцэгтэй ч хөөрхөн юм. Тийм ч хөөрхөн юм шиг. Энэ их надад усны учраа. Тийм ээ. Уус усны хувцас Тийм ээ. Эрэгтэй бол эндээс л энэ юм биш үү? Ийм өмсөл юм. Тэгэхээр чинь цэвэр өнгө байхгүй бас зүгээр. Тий, эмэгтэй бол энийг аваад ингээд эрэгтэй бол энийг авах чинь. Эрэгтэй сонголт аймар царай муутай байна. Энэ бараг энэ гоё хүүхдийн зураг. За тэгвэл тэгээ шийд. Ингэж авах уу? Окей. Манай найз Солонгоо. Хүүсийг харах гээд захиа аваа явчлаа. Тэгээ бид хэд маргааш тэмдэглэх байгаа. Маргааш хүртэл манай найз ямар нэгэн нүүрний хувирал гаргахгүйгээр нуугаасай л гэж хүсэж байна. Би ер нь бол хүү гэж бодож байгаа. Манай найз бас хүү гээд байгаа. Охин гэж байгаа хүмүүс айгүй цөөхөн байгаа. Тэгээд хэдүүлээ харъя. Би ер нь тэгтэл хүү л гэж бэтрэт. Я. Би дугуйгаа задлах чинь энд өөр газар хүлээж байгаа. Тэг хэлийг нь ойлгох сандраад. Би бол гэхдээ өөрөө эрэгтэй гэж бодож байгаа. Эрэгтэй. Миний хувьд бол эрэгтэй. Шведээр ирсэн болохоор би сайн ойлгохгүй байна. Тэгэхээр сайн хараад байгаа. Энэ энэ дээр байхгүй юм шүү. За байж байгаарай. Интернетээс хараад байгаа. Тэгээ би ChatGPT-гээс асуучлаа. Би бүр салтанаад ах юм. A few minutes later. Бүр юм мэдсэн юм а энэ дээр бичээгүй байна. Энэ дээр бичээгүй ямар тэний. My god. Тэгээ би ч хэлээ да. Брака энэ дээр чинь бичээгүй. Бичээгүй. Ааха. Утсан дээрээ бичсэн юм уу? Аа. Утсан дээрээ бичсэн юм уу? Юу энийг үү? Тийм би интернетээр харуулсан юм. Утсан дээрээ юу? Аха ChatGPT-гээс. Би харчихлаа. Тийм үү? Тэгээ би харуулсан. Харуулсан юм. Харуулсан. Гэтэ энэ дээр чинь бичээгүй. Юу гэсэн үг вэ? Хүүхдийн чинь нөгөө нэг хүйсийг бичээгүй гэдэг чинь. Тийм юу бичсэн байгаа? Зүгээр л чиний ингээд эхоны чинь юу хэдэн миллиметр байна, минжээ гэдэг ээжтэй мэжтэй тийм л юмнууд байна. Анатом нь тийм байна мэн гэсэн. Тэгээ ямар ч хүйсийг бичсэн байхгүй нэг чинь ChatGPT. Тийм үү? Аха. Наа чинь цаас алах уу? За фейлдсан. Буруу захиаг аваа явцсан бид хоёр. Тэ. Тэгээ ийм олон захианаас би алийг гэж болох вэ? Яана. Үгүй, мэдэхгүй хар даа. Эмнэлгийн захиа шиг юм харагдаад байна. Мөн байна уу? Он сарын хараарай чи юуг нь харахгүй. За ха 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 юм бичсэн байна доор нь. Чи өөр нэг энэ дээр бичсэн гэсэн. Тийм. Өөр цаасан дээр. Тийм. Тийм алга. Юм алга. Аа. Энэ юм биш үү? Ингээд юм хатаад байсан. Аа тийм л шүү дээ. Гарах. Чи өрөөнд орж байгаа бичиж. Йоо ямар тийм. Энэ хараа банкны цахим дотор орсон явж шүү дээ. Би одоо тэнийг биш банкныхаа цахим дотор хийсэн явж шүү. Ийм захиа хийсэн бэ. Чиний ийм хатсан юмтай. Би бүр аймар мэдсэн байна. Oh my god. Яа. Би угаасаа яг ингэж юм болсноос нь хойш мэдрэмжтэй байсан гэдгээр нь бүр За бай. Би тэндээ дүрдэх яаж. Манай найзууд мэдээгүй байгаа болохоор. Би царайгаа. Манай найз зүгээр тэр задлын руу намайг муулж байдаг. Одоо ингээд ам амаалтан хэлгээд хэлэн захтан махтан тэгээд миний инээд өрөөд. За одоо би So now you can close the Okay. door. You can Again? close it. Зүрхийн тэгсэн. So making you feel very cute. The next day. Манай галууны багийнхан. Hi, hi. За, hi. Hi. Охин гэж бодож гинүү, хүү гэж бодож гинүү? Гэ хүү гэж бодож байна. За. За, team boy. Okay. Шууд чинийхийг асуучих би. Би бас team boy. Бас team boy. За, Анука, эрэгтэй юу, эмэгтэй юу? Би эрэгтэй гэж бодож байгаа. За. Чи охин гээгүй юм үү? Үгүй шүү дээ. Аа. Эрэгтэй л гэж бодсон. За, team boy. My name is Elfan. Nice to meet Elfan. you guys. Yeah. Okay. And I love you already. I'm talking to the kid, to together's kid, and I think you're a girl. You're a girl. Okay, I'm team a girl. Team girl, yes, Yay. of course. I'm team girl. Salute to you, to the together's kid. Эмээ өвөө хоёроос нь одоо асуух юм байгаа. Та хоёр эрэгтэй гэж бодож гин үү? Эмэгтэй хүүхэд гэж бодож гин үү? Нийт хоёр уу? Би Би бол энэ гэж бодож байна. хүсэж. Аа, за. Та хоёр ингээ гарандаа ингээ зүгээрээ нэг нэгэндээ зүүгээд өгчихгүй юу? Яагаад тэгж бодож байна? Яагаад Хүсэж байгаа болохоор Аа. Би одоо Угаасаа хүүтэй юм чинь тий. Хүүд маань дэм болсон. Аа, за тий. Эрэгтэй юу? Би бол ээжтэй охин байгаас. Ааха. За. Тий, ааха. Хамгийн гол нь эрүүл байх нь. Тий штэ тий. За, баярлаа. Охин байвал ийм нэртэй, хүү байвал ийм нэртэй гэсэн ийм одоо санал өгөөд тэгээд бас Монголын манай. Хэзээ төрнө гэж тааж гин. Аа. Аавтай адилхан уу, эмээ ээжтэйгээ адилхан уу гэж бичих юм шүү дээ. Тэгээд нэрний санаа оноо байна уу? Нэрний санаа оноо байна уу? Байгаа юм уу? Ямар нэр санал болгож байна, Баясаа? Ээж би бичнэ. Яг Баясаа майсаа гэж бичих. So do you guys have a baby name? If it's a boy, I hope it will be like Luke or some short, easy name. Star Wars. Yeah, like something like that. If it's a girl, Leia. Leia, right? This guy, he got it, man. Yeah, he got it. He got it. You do the Star Wars theme. Yeah, he got it. He got it good. Та хэзээ төрнө гэж бодож байна? Би 7 сарын 22. Би 7 сарын 15. Яг л манай ээж 7 сарын 22 төрсөн. Би 7 сарын 29. Яагаад гэвэл Leo season тийч. За, hello, hello. Hello. За, team boy юу, team girl уу? Би бол хүү гэж бодож байгаа. За. Би бол эмэгтэй гэж бодож байна. Оо. Яа харахгүй эмэгтэй байгаа. За. За, баярлалаа. За. Эрэгтэй юу, эмэгтэй юу? Эмэгтэй. Эмэгтэй? Эмэгтэй. За. Team эмэгтэй. Зөв байвал буруу байсан хүмүүсийг шийтгэж болох юм уу? Хм? Тэгээ буруу байсан шийтгэхгүй юу? Зөв таасан хүмүүс нь шагналтай. За. За. Эрэгтэй юу, эмэгтэй юу? Эмэгтэй гэж бодож байна. Эмэгтэй гэж бодож байна. Team girl гэж бодож байна. За, баа. За, Уда, do you think it's a boy or girl? A girl. Хүү юм уу? Хүү гэж бодож байна уу? За, Дүлгөө энэ мөчийг Дүлгөөн үү? За, Төгөлдөр энэ мөчийг хэр удаан хүлээв? Төрсөн цагаас хойш. Гэхдээ одоо юу 6 сар бараг 7 сар юу хүүсийг мэдэхгүй тэвчлээ штэ. Тэгээ цаг хугацаа гэхдээ айгүй хурдан өнгөрчлөө. Яг эхний хэдэн сард бол одоо ингээд яг төрөх дөхөөд ирсэн чинь бас айгүй удаан цаг хугацаа өнгөрч байна. Тэгээд айгүй тэсэн ядан хүлээж байна. Хүү юм болоо, охин юм болоо. Гэхдээ хамгийн гол нь зүгээр эрүүл хүүхэд л байгаасай гэж хүсэж байна даа. За. Эрүүл хүүхэд байвал эрэгтэй эмэгтэй хамаагүй. Тийм тий. Яа, аав ээж хоёр нь. За, эмэгтэй юу? За. Хөөх юм бэ? Аав нь хүүхдийгээ болвол хүү гэж бодож байна. За. Yay. Okay. За. Хэлээгүй байсан чинь. Яаш юм бэ? Мэдэхгүй байлаа. Цаанаас хэлээд байна гэж. Нарийн байсан. Уус айгүй удаан хүлээж байгаа юм чи тий. Тэвчээлээсэн. Одоо л релээсэн. Одоо л зэрэгсэн гэж. Хүү яа. Одоо л Аа, чи юу сонгосон юм? Boy. За, би эхлээд охин гэж бодсон. Гэхдээ дараа нь хүү гэж бодоод байгаа. Аха. За, team boy юм уу те? Аа, Окей, за төгөлдөр яг энэ зүгээд өгөөрэй. За. Баярлалаа хүү гэж бодож байгаа бид. За. За. Yay. Okay. Аль нь ч байсан яах вэ? Тийм. Тийш тий. Эрүүл хүүхэдтэй байвал аль нь ч байсан хамаагүй. За. За, эрэгтэй эмэгтэй. Миний хувцсыг угаасаа харж байгаа. Эрэгтэй. Яагаад? Би угаасаа анхнаасаа л Минжид уулзахад эрэгтэй юм шиг мэдрэмж аваад ирсэн. Би өнөөдөр юу яасан бэ? Тэгэж хувцас сонгоно гэж жаад гинт за ишиг ишиг гэж цагаан нэг юм. Тэр яг ингээд юунд ингээд ягаан цэнхэр цагаан гурав байсан. За ишиг цагаан. За 1 2 3. Yes! It's a boy! It's a boy! We made it. Баярлалаа. Баярлалаа. Thank you very much. Thank you very much. Хүүтэй болж шүү. Эрдэнэ хүү юм байна шүү. Lägg den. Fan, grattis. Tack så mycket bro. Ja, men fint. Хүү. Тийм байна. Мөн байна. Мөн байна. За энэ хөөрхөн хүүхдээ эхон боож гарсан юм санагдаад. Тэгсэн дээ. Боож гарсан юм шиг санагдаад байна. Чи тэр эмч үзэж байхад чи давхар харсан юм уу дэлгэцэн дээр нь? Ер нь харж ирсэн дэлгэцэн. Би хамгийн анх зүүдэлсэн шүү дээ. Дөнгөж яг хэлсэн байхгүй юу. Тэнгүүд нь бараг маргааш зүүдэлсэн. Би ингээд орон дээр хэвтүүлсэн заа. Тэнгүүд ингээд ээ гэж байсан чинь миний нүүрлэг бүр аймар ингээд хүмүүсгөр шээсэн гэв. Аа тэгс дээ. Аймар ингээд хэлсэн. Энэ өдөр бас хамт бай. Байж чадаагүй хүмүүсээс нь мэндчилгээ ирсэн байгаа шүү. Төгөлдөр хоёрт шинэ хүүхэдтэй болж байгаа баяр хүргэе. Би одоо дүүтэй боллоо. Би одоо дүүтэй боллоо. Аа баярлалаа. За. Болгоомжтой. Хэний чи өөр Өөрсөндөө хийсэн. За тэгээд ирсэн найзууд нь тийм үү баясаа цэнгэл одоо бид ээ гүнжээ бид эднээс нэг хийж байгаа шүү. За. Тэр найздаа ингээд найз хүүхэдтэй болж байгаа баяр хүргэе гэх тэгээд За тэгээд ээж нь дараалал болгоо. Энээс энэ тийм хүнд юм уу? Тийм зүг. Хүндийн онгойлгоод өдөр онгойлгоод Босоор нь онгойлгох юм уу? Жинхэнэ эрэгтэй юм биш үү? Тийм үү? Аа. Та эднийг яаж авчирч вэ тэгээд? Юу гэсэн үг юм бэ? Онгоц нь нууц авчирсан шүү дээ. Энэ ингээд том болсон ч гэсэн ингээд өөрөө сууж тэ. Том болоод яхад Төгөлдөр сууж. They're born soon. Артлын хараарай. Чи талаар. Оо, энэ яваад энэ ястай. Наа чи энэ сандал дээр орно байхгүй юу? Наа чи бэби ахтаа Би зангаар нь газар яа. Энэ аймар хэрэгтэй шүү дээ. Энд хэрэгтэй байхгүй юу? Яа. За дараагийн нь. Энэ байхгүй юу? Ийм байхгүй ийм. А, тийм үү. Аа, ингэж ингэж. Тэрийг нэ. А, энэ итгэлээр яатсан юм? Ямар санаатай юм. Батгаа гэсэн дээр. Тэр бас санаатай ёо. Өөдөө. Тэр бүх гэр гэрийн санаа байсан. Өчигдөр орой бараг нуугаад Тийм үү? За, Заяа бид хоёр бэлгээ боож байна. Зүгээр түшдэг гэж. Энэ ингээд нөгөө нэг авсан бэлгэний ууд маань хүрэхгүй. Энэ ингээд эвлүүлж байна одоо. За, суугийн бид хоёр бараг нэг цаг гаруй энд нуугдан байлаа. За, эхлээд ингээд Сооги Минжээ төгөлдөр хоёр хоёулаа гэрте байхгүй болохоор бид хоёр ингээд дөрвөн том хайрцагтай бэлгийг ингээд өөрсдийнх нь гэрт нь нуун гэдэг чинь бас аймар хэцүү. Тэгэнгүүт энд нэгдүгээр хайрцаг, энд хоёрдугаар хайрцаг, энд гуравдугаар хайрцаг. Хөө энэ чинь хаагдаагүй шүү дээ. Аа, хаагдсан. Энд дөрөвдүгээр хайрцаг. Йоо. Вау. Ширээ нэмсэн. За дараа бүр томорхороо та нар наснасаа. Одоо 10-аас хүртэл юм уу? Йоо, ямар. Вау. Хүүхдийн хоол яадаг. Юу энэ бүр юу. За. Жигнүүр нь ингээд Смути хийх юм байна. Тэгээд уугч муугч хариуцах байхгүй юу? Бэби мөн. А, дотроо хийгээд угжаа энэ дотроо хийгээд ариусгах болдог. А, чи утаагаар тийм яа тийм. Уугч муугч соус муус. Ээжийн ажлыг бол шууд. Би бас дагалдаж байгаа юм. Он усна гэж. Энэ нөгөө ч байхгүй юу? За зөө зөө. За ястай баярлалаа. Юу юм бас. Бэлэг бэлгийн дээр. Наадахаар онгойлгохгүй нэ. Тэгээ болоо. Би ямар гоё биш үү? Уудаас бичээд. Манай ганц Чихэвсэг ялдаг үзэсгэлэн төгс найз Минжээтэй. Минжи нэг аймар үнэлээд байгаа. Тэр уянгын уушгүй. Төгс найз. Буурал хорвоогийн саарал түүхэнд бодог нэмж өнгө сүлсэн, бодон торшлонгийн гэгээн заяанд амь нэмж заяа тэлсэн, жаргал жаргалын дээд ижий аавын алдрыг авч буй хоёр сайхан найздаа дүүрэн жаргалтай түгшин баяртай амьдрахын ерөөлийг өргөе. Тэнхлэгтэй эргэх дэлхийн хоймор нутагт амьдардаг Тэлмэн цэнхэр орчлондоо өмд будаг оруулсан Тэнгэрлэг сайхан Монголдоо өрх бүл нэмж тэвэрт ирэх дүүрэн жаргалтай үрийн буянаар халгиж яваарай гэдэг. За, ёстой баярлалаа. Тэгээ бүгднийх нь хараа. Ёстой баярлалаа. Ёстой баярлалаа. Юу вэ? Бас ингээд аав ээж болж байгаа найзуудаа бас уулз та бүхэндээ бас бэлэг авсан. Юу вэ? За, Аав ахад баяр хүргэе. Надаа юу? Чамд. Юу? Юу?. Йоо за баярлалаа. Йоо баярлалаа. Ийм надад байдаггүй юм. Одоо шууд зүтгэв үү? Наад цэнхрээ. Аа бусныхаа дараа зүг. Наа цэнхрээ хаяад дарахаа зүгээр. Оо за. Үгүй цэнхрээ хаяж чи. Бэлэг нь хальж шээ. Цэнхрийн хүүхэд хүртэл байлга гинэ. За ёстой баярлалаа. Яг таарч байна. Минжээ анх ингээд ээж болж байгаад баяр хүргээд өөрөөр зориулаад. Push person. Найзуудаас Яа би юу? Яа минь баларсан хоёр. Шилээд би. Йоо миний харин. Oh my God. Хамгийн жижигхэн бичгийг нь авсан шүү. Та нар орлогоо шалгуулах уу? Яа, Орцоор зүгэрсэн. За баярлалаа. Ёстой баярлалаа. За гэж. Одоо болсон. Машин зогчлаа. Тэр нэг толтой юм барь явуулаа гэж. Нэг байсан. Нэг нууцлаа гэж. Ямар нэг юм Аа тийм. Аа. Аа баярлалаа. Такс гэж байна. Такси. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Сайн болоор гэсэн. Сайн аав ээж болоорой. Хүүхдээ аяг. Оо тийм биш үү. Ямар хөөрхөн. Би өвчтөн. За вау. Би бэлэг юм шиг байна те. Вэйс. Инжээ. Ямар чамин юм те. Бүгд тэр хэрэглэж болохгүй юм байна шүү. Вау. Монголоор. Så jag har inget annat sätt att säga det här på ändå. Vi är jätteglada, jättetacksamma för det här och så fint att se alla människor också. Så vi köpte någonting litet bara, men det kommer behövas för framtida barnet också. Ja, ja. Vi hoppas ni blir glada. Från båda två. Från båda två. Tack så mycket. Tack så mycket. Tack så jättemycket. Hallå, hallå. Jag litar man, jag kommer inte. Jag litar på alltså. Tack. Yeah, of course. Ийм Här är en till Luffy. Ja, det är till Luffy. Exakt. Vilken du ska på vän. Jag ska på vän. Ийшээ тавиад өгөхгүй. Энэ бас хэрэгтэй биш 85 гэсэн. Det är matsätt för barnet. Barnet. Манайд энэ Kommer med sån här Tacksam vad jag blev bjuden. Ja. Det länge sedan sist. Och jag är väldigt glad för er skull. Och jag är väldigt glad att vi är här uppe för att fira den fina stunden. Tack så mycket. Ja. Tack. Tack så mycket bro. Tack så mycket. Ja, du får läsa. Ja, okej. Till de blivande föräldrarna. Jag är så glad att få vara med och fira de speciella tid i era liv. Oavsett om det blir en liten prins eller prinsessa är jag säker på att han eller hon kommer att få världens bästa föräldrar. Önskar Erik. Åh, kolla! Och en till grej. Du presenterar. Åh, kolla. That we are feeling right now, because it's indescribable, because this is the most precious day, it will be the most precious day in our life. And we are very happy that you guys came today, all the way from France, Belgium, and the Netherlands, and also Eskilstuna. And my friends from Mongolia as well, and also from England, by the way. So I'm very happy for you guys, and thank you so much. Yeah, thank you so much. Let's drink. Yes! We party. Axo, Micke, баярлалаа, маш их баярлалаа. Var det mer? Danke schön. За, баярлалаа. Thank you. Cheers.